Тэнгэрт нартай, газарт галтай хонтархлагдсан өвөг дээдсийн цалиг түүхийн шарлсан хуудаснаа мөнхөрсөн хувьтай, хуртай Монгол наадмын зүлэг ногоон дэвжээнээс үзэгч та бүхнийхээ гигэн өглөөний амар амгалан айлтган мэдчилж байна. Зүсэж ил мориор залуу хосууд ижисэж, зүүсгэл уужаа өмсөн ахмад буурлууд надааж, энэ сайхан хуртай өглөө төв цэнгэлдэх хүрээлэнгийн зүлэг ногоон дэвжээнээс үзэгч та бүхнийхээ амар амгалан айлтгая. Хан алтын мөнгөн тэргүүнээс хатан бүрийн долгилох долгион хүртэл хамаг Монголын 408 зохист наадамчин одны сэтгэлийг гэлзүүлэн Монгол наадмыг хэлэхэд инхүү бэлэн болж байна үзэгчтэй. Монгол цагаан өргөө цэцэгт дэнжтэй тодхон морин хурын их шиг цэнгэлийн найрандаа уяхан эмжээр хошмогтдэл эзэндээ зогсон нуран 93 наадам энэ ертөнцид сонин билээ. Шуулын цуваг тоолдог өвгдийнхээ хормоноос зүглэж өссөн бид Монгол хүмүүн шуурганд нь адууны дил эсрэгч сугалдархсан дээлнээс нь хиймэр сэрэгдэг бид Монгол хүмүүн. Цалиг түүхийн шарлсан хуудаснаа алтан хөх хөвгчүүд бид Монгол хүмүүн дээвэр туурахтай эсхий Монгол гэрийнх нь алтан тоон хүртэл хүн ухаан бид Монгол хүмүүн. Нарыг бүхтэй, морьтой, суртай нь айлсуулдаг Монгол наадам. Нэрийг улстай, устай, нутагтай нь ижилсүүлдэг Монгол наадам. Хурыг мэхтэй, цэцтэй, хурдтай нь хайрладаг Монгол наадам. Хуурыг хөгтэй, аялгуутай, чавхтастай нь эгшиглүүлдэг Монгол наадам ийхүү эхэлж байна. Уртын дууны шуранхай морин хурын таталгаар мөвдөлчин удмын тас хэрж Монгол наадмын дэвжээн дээр дүрсэн хөлт цагаан туг орж ирэхэд бэлэн болоод байна үзэгчтэй. Сүүгээ дээжлэх бүрт нь ерөөл төгсөн, хөөрөг зөрүүлэх тоолонд нь буян хурсан, эгэл заншлаараа гойдог бидний наадам ийхүү эхэлж байна. Тулгар төрийн 2227 Их Монгол улсын 812 ардын хувьсгалын 97 жилийн үндэсний их баяр наадмыг 25 дугаар сувг телевизийн уран бүтээлчид бид шууд дамжуулан үзэгч танд хүрэхэд бэлэн болж байна. Та бүхэн таалан болгооно.